Энбүк төрлүүлж байна. Witcher 1-р дэвтэр Сүлчийн хүсэл. Зоголч Анджей Сапковский. Орчлсон Насан Батын Энх Наран. Зохиогч үнсэн Батэр Жавын Дархансүх. вэтер нэг нсахирыг хотын хойд захын роприйн хаалгаар орж ирсэн хэмэн хожим хүмүүс хөөрнжээ. Тэрээр ачаа тэгэнсэн морьо хөтлөн явган ирсэн аж. Үдшийн бүрэнхи нөмөрч гуталчны морьны тоног урлаачийн арьс ширний элдвүрчtiin гээд бүх мохлог хэдин хаагдan гудамж хоосорсон үе байла тулаахан өдр хедиж тэр хүн мөрөндөө хар нөмрөг зүулсэн бөгөөд хүний анхаарлыг татахгүй байхын аргагүй төрөхтэй хажээ. Тэрээр хуучны нара корт димбуудлын өөдөнд хормын турш саатан зогсож дотор շууглах хүмүүсийн яраг чагнала. Энэ үед димбуудл юрд их шигэ дүүрэн хүнтэй байв. Мөнөөхөр хуучны нара кортт орсонгүй. Мори хөдлөн годомж уруудын цааш яваад үнэг хэмэх өөр нэгэн жижиг димбуудл руу ажлаа. Поорчин газар нэр муутай учраа хэд гор өвхөн хүнийгс тооцоол баг хоосон шахуу ажээ Дэмбуудлын эзэн даршилсан өргөс тэмхтээ торохтэйгүр өр толгоогоо өргөн түүнийг харцараа шинжив айнчин нөмөргөө игэлдэрсэн хэвээр лангууны урд үг дүүгүй хөссөн бит зогслоо Юу авах вэ гэхэд шар хариг химэн тэрэр таагөхөн хоолоогор хэлв Бодлын эзэн зотон хормогчонд гараар арчаад эмтэрхи амсартай шавар айганд шар эргэдэв. Үл таних хэр төдийлөх хөгшин биш атлаа бараг цавцагаан гемэр үстэй ажээ. Тэрээр нөмрөг дотоораа энгэр мөр хэсгээрээ үдээстэй эдэгдэж хуужирсан арьсн хүрэн өмсжээ. Нөмргөө тайлах үед нуруудаа зөөлсөн элдэн цохихойг хүмүүс анзаарлаа. Үжиим хатим баг бүхэр хүн зевсэгтэй байсан тул энэ нь хажралтай зүйл биш боловч хинч түн шиг илдээ саадаг ном адил ар нуруунтаа өрдгөө хүлээ. Айнчин хүн цоонч гэлээ ширэнт суулсангүй лангууны дэргэд зогссэн хിവэр буудлын эзнийг цорогсон хар цаар ширтэнг аягтайгаса балгаж надд хоног төрүүлэх өрөө хэрэгтэй байна гэлээ. Байхгүй. Хемэн буудлын эзэн буутнаад цожны хон тоос шоро шавар шав хаанд тууцсан гол руу ширтэнгэ. Хууч нара кортос асу гилийн. Би энд буумарвэн. Баяггүй гэдвэн. Гэхдээ зураа буудлын эзэн гадны ирийн аялгыг сайн таньлаа. Тэр Ривиягийн аялгаар ярих ажээ. Би хөсөнд төлнө. Жемэн айнчин эргэлцэнгүй дуугаар аяархан хэлэх хаагшанд энэ бүх таагүй хэрэг дэгдэв. Мөнөөх хэрийг орж ирсэн цагаас авхуулан дүнсгэр харт салгаагүй цохор царайтай өндөр туранхайр өндийн босож лангууны зүг явхад хоёр нөхөр нь мөн хоёр алхмын зайд дагалдав. Ривьягийн тэнүүлчэнд толгоо хорогдох газар байхгүй. Вишимд чамшиг хүмүүс хэрэггүй. Энэ бол сайхан хот. Хямэн тэрэр явуулын нэр дэргэд ирээд хайхар өнгөөр сэггүлв. Аянчэн айга аваад холдонго буудлын эзэн рүү хялам хийхэд цаатах нь харц бурвллаа. Юу н Ривиягийн хүнийг хамгаалах ямар хэрэг байх вэ? Эцэг зэ тэдэнд хин дуртай гэж. Ривиягийн хам бүгд хулгайч намайг сонсво өөдгөө навш минь гэж цохор ир шар айраг сармисны ихөн үнэр ханхлуулан хилэн тэгэр өчв. Тэр чамаг сонсгоо. Чихн шивхэр дүрчсэн юм чинь гэж хоёр дагуулын нэг хэлэхэд нөгөөтх нь хөхрлөө. Хөлсө төлөд энддээс арилж үц гэж туранхаа ир өрлөв. Ревьягийн ярэ төүний зүг сая харлаа. Би шар эргэ уугаадахь. Бид чамд туслая гэчиг цохор ир хааш гараад харь нутгийн эрийн айгыг цохон унахын зэрэгцээ мөрнөөсн шүүрэн авч ингэртэй хөндлөн зөөсөн суран оосроос атгаж явхад ард нь зогсож байсан нөхөр нь цогхоор нодрог далайлаа. Аянч энэ доош бултан туранхай эрийг тэнцвэр алдуулахагшнд элд хойноос эсгэрэн гарх нь бүдэг гэрэлд гялсхийн үзэгдэв. Иргэн тойрон өөмнө дэгдэн хоёр дуу тавьхад дотор сууж байсан хүмүүсийн нэг хаалга руу үксхий сандал төчөгнөн унах, шавар сав суулга шалан дээр бут усрв. нүүрэн дундуураа аимшигтайгаар цавжуулсан туранхай ир. гангууны ирэмгээс зуурн доош алгуурхан унахыг харсан буудлын эзний уруул айсантай чичирч байла. хоёр нөхөрн шалан дээр хөвтөх бөгөөд нэг нь хөдөлгөөнгүй голдайсан бол нөгөө нь хар хүрэн цусн шалбааг дундд татвалцсан эмгтэй хүний зүрх цусм хашгарах чимээ чих төжрүүлэн хадахтай зэрэгцэн буудлын эзэн эгмаггүй огулж байлаа ревиягийн хэр 2 гарта илдээ адхаж бие хуран хана руу сэрэмжтэй ухралаа хинч хөдөлж зүрхэлсэнгүй айсан хүмүүсийн царай шавар адил хөрзийж хөл гарын багласан мэт хөдлөгчгүй дуугарчгүй болжээ тэгтэл ойрхон байсан бололтой горон харуул дотгш чимээ шуугантай пижиг нэлдэн орж ирэв Тэд гартаа суран оосартай бороох бэлхэн барьсанч цогтсуудыг хармагц илдээ сугалцгаав. Ривиягийн нэр нуруугаараа хан налан цогсод зүүн гараараа гутлийнхаа төрийнээс чин жал сугаллаа. Зевскэ хай, зевскэ хай гэж юн шүү теремч мен? Чи бидэнтэй цуг явх болон доо гэж хариулуудын нэг жижигнсэн хаолоогоор ойрлов. Хоёр дахь харвал урдаа тээглсэн ширээг өшиглэн холдуулаад. Треска хүмүүсийн аваа дэр Химэн хаалганы дэргэд зогсож байсан гурав дахь хүнтэй хандан хашгирлаа. "Хэрэггүй, би өөрөө явна" гэж аянчин хэлэд ээлдээ буулгав. "Нохон гүлг минь, чи олзнт хөлөстэй явх болон да, ээлдээ хаяхгүй бол толгоог чинь хав цохин шв." Химэн эхний харуул хашгирав. Айнчин бие цэхлэн төргхэн шиг элдээ зүүн сугандаа хавжуулаад баруун гараа харуулуудын зүг өргөн агаарт ойлгоход ярвхтэ тэмдэг зурхад хөрмийн шуунд хадсан төмөр товруунууд гялалцах авай. Харуулуд нүрэ гараараа халхлан ухралаа. Дотор үлдсэн хүмүүсийн нэг өвсрэн босоход өөр нэг нь хаалга руу өксөхив. Эмэгтэй хүн чих дөжрм дуугаар дахин хашгирав. Би өөрөө явна гэж айнчин хөнгөнсөн хоолоогоор давтан хэлээд Харин таагүй уур миний урд гараад намайг захиргчид хүргэж өг. Би зам мэдхгүй гинлэ. Мэдлээ ирэх мэ. Хямэн харуул толгоогаа онжуулан бовтнаад ивч тив тэнглзэн харснаа уудны зүг явхад хоёр нөхөр нь араас нь яран таглад. Ревиягийн өр ходог элдээ хойлоод тэдний араас даглаа. Ширэний дэрэгдүр өнгөрөх үед нь сууж асан хүмүүс аюултай ирээс хатцаа буруулв. Хайр. Вичим хотын захирагч Валериад ирүүгээ маажлан бодлого ширв. Тэр хэдийгээр мохор сүсгт автсан юм уу? Эсвэл аймхаа хулчгар нэгэн биш боловч цаган үстэй иртэ ганцаар үлдэх бодол огт таалагдсангүй гэвч эцсэд тэр шийдлээ. Гарцгаа гэж тэр хариулоудад тушаагад "Хайр чи су угүй тэнд биш арай цаана" гээлээ. Айнчин сов тэрэ элд номер 2-о тайлжэ. Намайг Вижимхотын захирагч Вилерад гэдэг химэн захирагч ширэн дээр 50-аас те хүнд мунаар оролдох зураг хилээд би чиний үгийг сонсж байна. Чамайг шоронд хийхээс өмн надад хэлэх үг байна уу? Дээрм чимэн. Гурван хүний ам хорож хараал хийхийг завдсан байдаг. Муувэ, том муугүй шүү. Ийм хэргийн төлөө Вижимд шун төлөгдөг юм. Гэхдээ би шодрах хүн болохоор чамайг цаазаар авхаас өмнө үгийг чинь сонсох болно. За яэр гэлээ. Аянч хөрмийн толчод тайлан гараа шургуулж хойлж ороосон цагаан ямааны элдсэн арслан дээр бидсэн зарлал гаргаж ирэв. Та нар үнийг замын уулзвардах тэм буудлуудад хадсан байсан. Энд бидсэн зүйл үн нө. Химан тэр намуухан дуугаар өчөв. Аа гэж Валирад бовтонад арслан дээр сараджсан бичгээр харлаа. Тэгэхэр ийм учиртай байсан юм уу? Би очирыг даруй мэдсэнгүй. Тийм ээ, энэ үнэн. Үүнийг бадлагажуулан фонтар мөрөн махакамын уулс тэмэр яг энэ эзэн хаан фолтест гарын үсэг зурсан. Гэхдээ зардал бол зардал вэчрээ. Харин хойл бол хойл бөгөөд би вижимд хойл яс дэг журмыг сахиулдык. Хөний ам хороохыг би зөвшөөрөхгүй. Чи ойлгов? ойлгосны тэмдэг болгон аянчин толгой дөгхөд валерад ун дуутсан өнгөөр чамд да вэ чирийн таних тэмдэг би юу аянчин хурмын өнгрөөс мөнгөн гинж бүхий дугуй тэмдэг гаргаж ирэв тэмдэг дээр ара шүдэй ярзаалгасан чонны толгой дөрсөлж өнгхд чамаа хэн гэдэг вэ хэн ч вэсэн хамаалах зүгээр л яриа илүү хэлбэр болоход тустай нама гералт гэдэг тэгэр гералт юм биз дээ айдгас чинэ үзэхэд ривияг явах бололтой ривия гих тийм байж юу гэж гэралт эн тухайд оргисон чин дээр гээд вэлирад зарыг алгацснаа энэ бол маш ноцтой хэрэг олон хүн оролцсон ч хэдийн бүдлэг байсан эн чиний хэдийн олеггүй амт нь нохох та адилгүй шүү ханд минь гэлээ мэднэ энэ бол миний ажил зааралта 30000 хоорын шагналыг амлсан байсан 30000 ингээд вэжираад хөмсг зангидлаа дээрээс нэг гүнжиг ихнэр болгон авах тухай цуу яраа байдаг ч манай эрхэмсэг эзэн хаан фолтест үунийг дуртаагүй наадт гүнж хэрэггүй зөвхөн 30000 нь хэрэгтэй гэралт 50 нар хэлээд гараа өвдөг дээрээ 50 хөдөлгөнгүй суулаа захиргч шүүр салдав Я маргыг чин өй, цаг уувэ. Юта бэрх цаг. Ийм ажил би болно гэж 20 жилийн өмнө хэн санах вэ лээ? Тэр бүхэл хамгийн адгийн аргичэн хүртэл шүү. Вичруд. Бас эд их кин хэрмэл алуурчин. Лу Водник нам нэгч. Надад хэлэж гералд. Энгэхэд тана нийгэмлэгт шараарих уухыг зөвшөөрдөг үү? Мэдэж. Вэлират алга ташин шараарик гэж хааж харснаа. Нгээр алт минь ойр тойр 100 хамаалах гэлээ. Хөөсөрсөн хойтн шар ариг ирлээ. Хүнд бэрх цаг химэн валирад аяг тайгаса балгын гөвтэнснэ. Юусын шидийн амтд газар сайгүй өндий гарч ирж байна. Маха каминг олс дэвгийн мэн дүүрэн язгагнаж өрдийн цагт зөвхөн чон уулддаг асан ой тайг. Одоо хүн чон болон бусад бузар була амттын үр болсны зэрэгцээ хаа нулимсэн газар бүрд коболд, эсприган байх болжээ. Вейпер росадка тосхон соорноодас хөөгтүүдийг хэдэн зуугаар нь хулгайлж, толгойтой өсвө босом үзэгдэж сонсогдоггүй өвчн тахал дэлгэрэх болж. Харин одоо дээрэс нь энэ Гэдэг тэр хойлоотой арсан зарыг ширээн дээр буцаж төлхлээ. Вичрүүдийн ажил ийм их хэрэгцээтэй байгаад гэх хэм алга Гэралт. Хааны зарлал захирагчаа та энэ тухай наривчлан мэдэх үү? Гэдэг Гэралт толгоогаа өргөв. Вилерад хоёр гараа салаавчлан өнгөртэй авч сандал налан гидээлээ. Сайн мэдэх үү гिचв. Тийм ээ би мэднэ яг бооранхдагч байж ч гэсэн гэхдээ найдвартай ихсэрулж IAS эн чин надад хэрэгтэй түүх вэ хүсвэл сонсолт химэн велерад шар аэргаасаа балган дууга намсгав төрсэн эцэг болх хөгшин медил хааны хаанчлын уйд манай өршөөлт хан фолтист хан хүү байх уйдэ бидэнд эрдэм чадлаа харуулсан бөгөөд авияс билег төгөл төр нэгэн байлаа Бэтэт хүн та машихнаайдлаг тавьж байсан юм. Гэтэл хаан ширээнд залрсны дараахан фолт тест бүхний гайхлыг төрүүлэн охин дүү Аадаага би давхар болгсон. Аадаа жаахан охин байсны дээр хүүхдүүд өргөлж хамт байдаг байсан боловч ийм явдал болохыг хэн ч мдэггүй. Магадгүй хатан ханаас буусан нь. Ер нь гэвэл Аадаа гэнэтхэн цүдгэр гэдтэй болж фолт тест охин дүүтэйгээ хорьмлох тухай ярьж эхэлсэн гэтэл Новиградын Визимир хаан охин Талкага Фолтэсттэ та хэрлүүлхээр эльч төлөөлөгчнараа хэдийг илгээсэн тул байдал улам хурцдсан. Бид эльч нарыг дормжлуулахгүй тул Фолтэстыг хязгаарлаг хэрэгтэй болсон бөгөөд Аазуулахад энэ хэрэг бүтсэн билээ. Эс бөгөөс Визимир бидний бодыг хөтлөх байсан. Үүнд ада их тосволж ахыгаа ятгахсны ачаар бид хөвгүүнийг нин даруй хурм хийхэгийг болуулж чадсан юм ингээд аада төрлөө эндээс бүх зүйл эхэлсэн учир сайн сонсоорой шинээр мэдિલ્сэн хүүхдийг харсан хуруу дарамц өн хүний нэг болох асарч цамхгийн цонхоор үсэрч амиаг утгсан бол өөр нэг нь ухаан солиорч одоо хүртэл илэр шагу байга Тэмээс хааны бутч охин дун үзмжгүй нийгэм байсан гэж би санддаг. Тэгээт ч хөөхд төрсн даруй насварсан болохоор хүүг нь боохор хэмт сана тавиагүй. Аадагийн ховд золволход төрхийн хүндрлэр эндсэм. Гэтэл фолтист дахиад л оролцлоо. Бутч хөөгтийг төүдг галд шатаах юм уу? Эзгүүхээр бул гэж шадар хүмүүс хаанд зөвлсөн. Кевчорнд нь манай хүндэт эзэн хааны тушаалаар шарилгын ордны доод талын хонгилдах чулуун авсанд оршуулжээ. Танай зөвлөгчнөр хит хоройтжээ. Миргдиний нэгийг дуудах яста байсан юм. Гэдэг Гералт толгоогаа өргөв. Жи малга дээр одтой л өвөрчтний тухай ярьж байна уу? Мэдээд шүдээ. Чулуун авсанд юу байгаа бол энэ түнээс чухам юу гарч ирж буйг тодорхой болсны дараа теднес арвад нь гүйж ирсэн. Гэхдээ энэ бүхэн тэр даруй эглээгүй. Тэм шүү. Оршуулгаас хойш болш 7 жилийн турш амр амглан байсан. Тэгтэл тэр гэл сар манцсан нэгэн шөнө ордонд үүмэн шууган хашгиран эмх замбараагүй адил дэгдсэн. Олныг норших хэрэг юм. Чи царыг унссан болохоор намаг чохом юун тухая ярьж байгааг мэдэх. Ямар ухраас гэдгийг мэдэхгүйч хөөхд авсан дотор өсөж төрнөж цаашлаад 20 үеийн шүдтэй болжээ. Ниггүүгэр хэлвэл тэр эстригаваас чи түүний хөнөөсөн хүмүүсийн цогцыг хараагүй нь харамсалтай. Хэрвээ харсан бол вижимаас аль болох холвор тойрон өнгөрөх байсан юм. Гералт дуугарсан үед Велираад ярага цааш үргэлжлүүлв. Миний хэлсэнчлэн фолтист бүхэл бүтэн сүрг шидтэн туудсан. Тэдд ор бүрнээ нэгэн зэрэг шуугэлдэн нохой хөөх зорилт төр авч явдаг тайгаара хоорондоо нүдэлцэх шяхсан тэднэрүү нохой байнга тавьдагд гайх хэм халга хэрвчи шиддэнүүдийн тухайд өөр бодолтой байв л намайг уучлаарай гэярэлт чам шиг ажил эрхэлдэг хүний тухайд өөр байж болох ч миний хувьд тит бол уусан тэник лөвөр чит юм вэчрүү танара хүмүүст илүү их их итгэл төрүүлдэг ядахта чи илүү шулуухан байна Гералт инеэмс хэлсэн ч юм хэлсэнгүй. Захирагч айгрууга харснаа өөртө болон Гералтад шар хараг дүүргэв. Гол нь зарим шидтний зөвлгөө тэмж тэнэг санагдаагүй. Истригаг чулуун авс ордон той цуг шатаахыг нэг шидтэн санал болгоход толгойн тас цавчхийг өөр нэгэн зөвлсөн байдаг. Босдихын тох айд гэвэл эмгчэн ч төтгрийг шөнийн зуга цингэлдэ эцэж ядран авсантаа нойрсож байх үед өдрийн цагаар бидний олис модон гадас шаах санаа та байсан. Хаалцсан толгойдоо шавгар малгай бүхий бүхтэр нуруутай нэгэн цолгүй хөвшин даянч үүнд ид шид орлдсон учраар хараалыг хариулах боломжтойгоор барахгүй. Тэгснэр эстрига фолтистийн зургийн ухаар шиг хөөхөн охин болж хувирнэ гэж батлан өгүүлсэн байна үүни тулд хэн нэгэн бунхан дотор шүнжин суух хэрэгтэй гэж энэ бүхний дараа тэр тэнэг яасныг төсөөлж байна уу ордон ой руу шөн очсон өглөөний түүнээс нохоо шинжлэх яс үлдээгүй зөвхөн тайг малгай хоёр нь хоцорсон гин гэвч фалтист энэ сананааса нохойн сүүлэнд шивсэн цангу айдтай цууралдсан Тэр эстригаг ямар нэгэн харгаар алхайг хориглож хараалыг тайлн охны гүнж болгон ховрогхийн тулд хаант улсын өнцөг булан бүрээс 9 шидийн ловэрчдиг авчирсан. Ямар гэгчийн хүмүүс цугларсан гэж бөөс хоорсондаа баригдсан бохир заwaan хазгар давглан ирэмдэг зэрмдэг эмхтэжүүд хөөргэллтө амтэд. Ингээд тэд ажилдаа урж ихэнхдээ хоолны ширээний араас илбжилб хийж байла. Медэж зарим нэгэн ловерч болох нь хаанд болон бусад хүмүүст нин даруй ийлчлэгдэн хашаанаас дүүжлүүлсэн гэвч хангалтгүй хэрвээ пи байсан бол бүгдийн дүүжлэх байсан юм энэ зур стрига ловерчтийн арга домыг үл тоон хэн нэгэнд шүдэ заосор байсныг хэлэх нь илүү зүв зөв төвчлэн фолтист ордондоо амьдраха болсон ер нь тэнд химч амьдраха байсан доо Вилэрад яраага завсарлан шар айраг балгахад вечер чмеэгүүхэн хүлээлээ. Гүнж 14 жилийн өмнө мендэлсэн цагаас хойш 7 жил ийн хөөнгөрлөө. Энэ зур Новиград ин Везимир хамтай таадах зэрэг бидэнд санаа тавих өөр хэд хэдэн асуудал тулгарсан. Энэ нь ямар нэгэн гүнж болон хут ургийн асуудлаас илүүтэй хэлийн шугам дээр бүдлэн үсэх гэх мэт илүү ойлгомжтой бодит шалтгааны улмаас байлаа фолт тестэ гэрлэлтийн тухай үй үй дуурсан хөрш зэрэгдээ хаан тулсаас илгээсэн гүнж нарын хөрг зургуудыг үзэх бөгөөд үүнийхээ дараа дөрлөн руулч уудчихна. Заримдаа тэрэр ухаангүй хэрхэлдэх бодлогод шин шидтэн ирж олохор элч мрдүүлсэн. Төвни амлсан 30000 зоосны шагналыг баахан хаж амттыг татан эргүүлснээс Хэрмэл Баатрад болон Жүжигэлгсэд тэр бүхэл орон даяар ухаан солиотойгоор халдарсан хончин хүртэл байсан. Төвни сүнс амглан нэрсэх болтугай. Гэвч Эстрийг өрдийн адил ажилласан гүздгэж ууй уу хэн нэгнэр зоог бардагд бүгд дасжээ. Хараалык дарахаар оролдож буй Баатрад зарим талаараа аж тустаа байдаг. Ара том байрандаа эргэлдэхээс бас ордон ус гадуур тнихгүй юм. Фол тест харин шин ордон тав болсон. Мэдээж маш сайхан ордон. 7 жил. 7 жилийн хугацаанд хэн ч энэ асуудлыг шийдсэнгүй гэж юу? Химэн Гэралд толгой өргөн асуулаа. Тийм ээ. Гэтэвэл ярад вичрийн урдас цоо ширтснэ. Учир нь шийдэх боломжгүй юм чинь. Бид үүнтээ ивлэр хэрэгтэй. Ия тенгхэ я энэ бүх царийн хуудсыг замын бэлчирт хатаж буй манай эрхэмсэг хайрт хаан фолтист одоо сайн дурын хүмүүс ирхэн цөөрсөн саяхан нэг хүн ирсэн ч 3000 га урд чилж авахыг шаардсан учраас бид төнийг шууданд хийгээд нуурын усанд дйвуулчихсан гээлээ тэгсэн чил овэрчэд цорооггүй тийм ээ цорооггүй Эдже цахирч вечрээс хатсаалгалгүй хилээд тэм ууцраас чи ордонд бараалгахта өөртөжилгаа хөлснихэж болохгүй хэрв очвол шүү дээ ингээлээ би очихвол энэ бол чиний хэрэг гэхдээ миний зөвлгөөг бүү мартаарай ингэхэд шагналын тухай гэснээр сүлийн үйд нэмэлт шангийн тухай яриа гарсан түр үйлсэнд гүнжиг ихнэр болгож явна гээд Чохом хэн ийм яриа зөөхөснөйг мэдэхгүйч? Гэхдээ эстригагийн тухайд бол хат тухн шоколам юм. Гээсэн чи хааны гэр бүлд хөргөн орох боломжийн төлөө ордон руу уралдах тэнгүүд дуутаагүй шүү. Тодорхойлон хэлбэл готалчны хоёр тослох. Готалчд яагаад ийм дүүрчсэн тэнэг байдгийм бол Гералт? Бөөмэд. Энгэхэд вичрууд байсноо захирахчаа. Тэд оролдож үзсэн нөө. Цөөх хэд байсан? Гэхдээ хараалыг тайлах ястойгоос бус, эстригаг алахгүй гэдгийг сонсоод ихэнх нь мөрө хавчаад яваад өгсөн. Энэ бол Вейчрүүдийг хүндлэх болсон миний шалтгааны нэг юм, Гералт. Бас чамаас эрэ залуухан нэг хүн ирсэн. Хинглэ байз нэрийн сайн санахгүй байна. Тэр орлоодсон. Тэгэд юу болсон? Соёотгүнж төвний гиз доотрыг хөөлж талар нэг цадсан. Гералт толгоо дахив ингээд болоё. Бас өрний комбайсан. Велерад хэсэг хугацаанд дуугараахад вичэр ярвалсангүй. "Тийм ээ" гэж захирагч эзэнт нь хэлснэ. "Нэг байсан. Эхэндээ фолтист түүнийг эстригаг алах юм уу? Гэм хор ужруулбол дүүжлүүрт өлгөн гэж сүрдүүлхэд тэр инээд алдаад юм хмаа баглаж ихэлсэн. Тэгэд дараа нь Гэдэд ширээ дээр бүхний дуугаа шивнэх шахм намсглаа. Даалгаврыг хүлэн авсан ойлгож өнөв гералд. Вижиемд өндөр албан тушаал хаашдаг хэсэг ухаалаг хүмүүс энэ бүхнээс залхаж гойджээ. Цуу яраагаар бол тэдэг вечрийг нууцхан ятгаж хараалыг тайлах ямарч хэрэг байхгүй бөгөөд эстрига густгаад хаанд шидийн арга дом бүтлгүйтэн биеэ хамгаалах шаардлага гарсны уламхас залгүй тохиолдлоор хайр тахын н алэгдсэн гэж хэл гээсэн хаан мэдээж хэлгэнэн шан харамж өхөөс татхалцж таарна тэгэдэл тэр ухаалаг вечэр хариуд нь эстригаг хий дэмий хөнөөж игэж хэлнэ тэгэд янгаж бит өнгөө цуглуулж өгөхөөр тохиролцсон ч юу ч бүтээгүй. Гэральд хөмсгөө өргөв. Юу ч? Хэмэн велерад давтан хилээд үучрэ эхний шүн ортолдож үзхийг хүсэвгүй. Тэр эргэн тойрон хойлхон үүгээр түүгээр нуугдаж хийсвэлсэн. Эцсэднээ аратан зүгээр нэг хөлөө тнийлгэхин төлөө бунхнаас гардгүй болохыг өөрийн нүдээр харахгүй юу? парагын харсан тэр шөнө л ганц чүг дугуургүй сурггүй алга болсон доо хоёрхи гэлээ гяралтын царай баг зэрэг өөрчлөгдөн нэм хэлсэн төрхтэй болов одоо тэр ухаалаг хүмүүсд ч нэг мөнгө байга хэвээрээ үлддэ тэ вичрууд өрдчлөг халс авдгүй шүү тэ байга гэдэгт эргэлзэхгүй байна цау яраагаар бол тид хэдэг санал болгож байгаа юм царим нэг нь 800 гэлтдэг Химан Валерад шүдэ яр залган инээмсэглэв. Гералт толгой сэгсэрлээ. Өөр буsdн 1000 гэсэн байдаг. Дэгс суу яраг ихэд темчих биш юм. Хаан 3000-ыг санал болгосон гэвдээ. Дээрэсн сүйт бүсгüйн тухай бүр мартаарэ гэж Валерад яозлан хэлээд. Энгэхэд чи юуны тухай яриад байна? Чэ тэр 3000-ыг авахгүй нь ойлгомжтой биз дээ? Гэлийн. Ийг айлгоомжтой гэж Велирад ширээ алгадав. Гералт, вичрүүдийн тухай миний бодлыг буугаа. Энэ явдал 7 жилийн турш өргөлжилж байв. Истригаж хил болгон 50 хүний амьд хөрчвэйсэн. Хэрин одоо ордон эзгүүрсэн болохоор өрди хас цөөрсөн. Өгөөтэй антамин би их шидэнд идэглгүй яах вэ? Би амьдралдаа ихийг үзэж туулсан болохоор мэдээж элбэж шидэтнүүдийн чадвард тодорхой хэмжээгээр идэгдэг. Гэвч хараалыг дарах тухай энэ бүх утгагүй ярэг ухамсар сольорсон бүх төр нуруутай зөнэг өвгөн л цохоож. Энэ папа ярэнд фолтистэс өөр хэн ч ийтгэхгүй. Аада төрсөн ахтайгаа самуурсны улмаас эстрига төрүүлсэн. Энэ үнэн бөгөөд ямар ч ээлб жилб туслахгүй. Оролн шулам ямар байдгийн айдал. Одоо эстрига хүмүүсийг хайрнаргүй залгиж байна. Төнийг хөнөөх ёстой. Тэгэдэл тэр. Даашрамд хэлэхэд Хоёр жилийн өмнөөс маха камин ойролцоо зилүүд хязгаартаа -э малчтын хониг нэгэн луу шүүрэн идэх болжээ. Малчд хамт та нэгдэн лууг бүдүү модоор балбаж ялаад эн тоххайга хинтж сайрхаггүй. Гэвч л вижимд бид гайхамшиг тоххойг хүлэн 15-ны сар мандсан шөн болгон хаалга өдөө цоожилж цуургалах цо юм уу? Эсвэл хэрэг хийсэн хүмүүсийг ордны өмнө гадсан төхөлд орхиж байна. Араатныг тедник завглж гээдс гарч цатаад чулуу авсанда иргэн морьлосогж залбирч байна. Муугүй л арга байна. Хэрэгтэнүү цөөрсөнө. Химэн вичер энев хилв. Огтхон ч үгүй. Шин ордонд яаж хүрхв? Би ч ямаг уурим биертаг олж очно. Гэнгхэд ухаалаг хүмүүсийн сандыг яах гэж байна та? Ярах хэрэг юу энэ захирагча? Ит ихтэй миний хүсэл зоригоос үл хамааран ажил хэрэгт гинтийн залгуу явдал тохиолдож болно. Тэмээс ухаалаг хүмүүс намайг хааны уур хилэнгээс хэрхэн аврахаа тунгаан сууяраанд дурдсан 1501 бидлгэж байсан нь дээр. Үүнд 1000 зоос гэсэн үгтэй лорд Вилирад гэж вэчэр шидмиг хэлээд 1000-ыг санал болгосон вэчэр стригагийн бараг харсан даруй юу 8 алгатай мантай цугтсан санаж байна. Тэгэхээр эртэл 1000-аас их байна харин 1500-аас их эсхийг очож харах хэл үлдлээ мэдээж би салхах ёсоо урдчлан гүйцтгэн гэлээ ведирад шилэн хүзвгэ маажв гэрэлт 1200 үгүй энэ удамаргүй ажил хаан 3000-ыг санал болгосныг сан Зарим тохиолдолд алж устдахаас илүүтэй хараалыг тайлах амархан байдаг. Гэхдээ тийм хэлбэр байсан бол миний өмнөх хүмүүс үүнийг хийх юм уу? Эсвэл өгөөс эстригаг алжхал байсан шүү дээ. Хаанаас айсандаа тэд эстригагийн аmand орсон гэж бодоагүй үст дээ. Вэлираад бодлогоширангүй толгой тохлоо. За яах вэ чирэ? битний төрхөлцөө хүчнээгэж бод мэгтэй нэг зөвлгөөхд даалгар гүйдэхэд учирч болох эрсдлийн тухай хаанд бүд дурсаарэ